Улан гишүүдтэй давхардуулахгүй нь ганц хоёр хоо юм асуучиг. Энэ төрийн албаны зөвлөлийн тайлан үйл ажиллагааг одоо бас бүгдээрээ сонслоо. Тэгээд би нэг ийм л юм асуух гэсэн. Энэ 14 энэ төрийн албанд орох хүний нөөц 14,000 гэж төрөө одоо таны илтгэлтгэлд гарсан. Гэтэл энэ хөдөө орон нутагт ажиллах хүн олдохгүй шүү дээ. Тэгээд жишээлбэл одоо сумын захиргаа, тамгын газар, сургууль, эмнэлэг гэд ингээд. Тэгээд энэн дээрээ одоо та нар ингээд нэг юугаар онлайнаар шалгалт авч ийн одоо бид нар ингээд цахимд орцсон гэж ингээд өгдөг. Яг цагаа тулахад одоо эний чинь бас тэр хөдөө орон нутагт ажиллаж амьдарч байгаа улсууд өхөд одоо бас жоохон бэрхвэн шүү яг үндэ бол. Тэгээ шалгалт очихлээр одоо энэ хүнч тэнцэхгүй тэр хүнч тэнцэхгүй гээд хөдөө өөр хий ажиллах юм. Нэг жоохон туршлагатай багш энэ сумандаа арай гайгүй нэр нөлөөтэй юм гээд нэг сургуулийн захирал тавиад тэгээ энэ захиргааны албанд одоо зарим нэг хүүхдийг гуйж аваачаа за чинь 3 жил ажиллачих. Тэгж гад нэг аймаг орон нутг руу оруулъя барий гээд ингээд бас тэр хөдөө орон нутгийн чинь нэг эзэнтэй болгочих гээд ингээд ярьж хөөрөөд байдаг. Гэтэл одоо энэ шалгалт нь цахим гээд одоо тэгээд яг Улаанбаатар ч яг тэгээд энэ төвс өрн газар өрсөлдөгөл юм байгаа ус. Энэ хөдөө орон нутгийн та нарын нэг туршлага ажилласан жил одоо энэ бүгдийн одоо харгалцдаг тийм юм байна уугүй юу? Зүгээр л одоо нэг онлын нэг баахан одоо энэ тэндээс нэг шин гарсан хууль тогтоомж юм уу эсвэл янз бүрийн ямар одоо ингээд аваад ингээд хүн унгаад тэгэл одоо ийм байдалтайгаар ингээд байхлаэр хүн урамгүй болоод одоо дээр нь бүр одоо сая одоо ингээд нэг шалгал шүүлэг очоод тэг энэ далмаар ер нь одоо ажиллахаа бодий цалиу өлсөн ч баг юм дарамт нь чих юм гээд одоо ингээд тэгээ одоо энэ Солонгос явдаг хүний чинь тоо улам л их болж өнөр хэн одоо Солонгос явж байгаа нь гэхэлэр төрийн албанд ажиллаж байгаа хүмүүс л явж шít. Тэгээ энэ одоо гоё юм яриад байдаг. Тимийн сургалт яг үнэндээ хөдөө орон нутгад очоод та нар хэдэн удаа сургалт хийцээ. Хэдэн удаа хувийн сурталчилцээ. Энийг ярил л да. Тэрнээс шиш одоо ингээд энд одоо бид нар олон улсын тимч туршлага муршлага гээд эн чинь Монгол монголоор л байна үсттэй. Тэгээд үнэндээ бол одоо ингээд сая сум орон нутгийн тан газрын дарга нар ирээл одоо яг бодит амьдрал ингээд харахлаар зэрэг тэр сумын тамгын газар нь үнэндээ ажиллах хүм алга. Ихэнх сум ийм байдал байгаа. Нэг ажлыг одоо 2-3 ажлыг нэг хүн хийж. Тэг хөдөө арай чамаа нэг хүн тогтоох гээд ингээд арга хэвийн олоод дээр нь бас засгийн газрын бодлогыг хэрэгжүүлээд энэ төс хөдөөрүүгээд ингээд энэ одоо хөтөлбөрийг хэрэгжүүлэх гээд ингээд явахлаар зэрэг одоо ингээд шалгалт шүүлгээрээ одоо ингээд дарамтлалтдаг юм уу? Энийг ч одоо дарамт гэж юм уу? Эсвэл одоо зөв юм гэж үзэх юм уу? Би бол ойлгохгүй байна. Тэгээд тэнцэхгүй ээ гэдэл одоо ингээд явуулчихдаг. Тэр энэ шалгалтандаа жоохон уян хатан тэр орон нутгад нь таарсан боломж олцоог та нар ер нь судж исэн юм байна уу? Хүн болгон ижил мэдлэгтэй байх албагүй шүү дээ энэ чинь. Өнөө хүүхдийг тэгдэг үстэй хүн болгон математикч байх албагүй гэдэгтэй адилхан. Тэг хүн болгон тэр суманд амьдарч байгаа хүн одоо Улаанбаатар энэ олон төрлийн одоо мэдээлэлтэй байгаа газрын бүх юмыг мэдэх одоо бас албатай ч юм уугүй ч юм уу? Ер нь бол хуучин социализмын үе уламжил биш шүү дээ. Тэр мундаа нэр нөлөөтэй бас нэг гайгүй багш нар дотроо ч. За цэдэн дам багш, Сандангийн цэдэн дам багш, Сандангийн цэдэн дам багш. Хөдөө аймаг сумын төрийн албаны нөөц юм асуувал маш хүнд байгаа шүү. Цалин үлснээч асуувал одоо тэр төвгийнх нэг ялгаат. За Дэлгэр сайхан гишүүний асуултанд хариулъя. За орон нутгийн захиргааны хүний нөөцийн асуудал хүндрэлтэй байгаа нь бол нийтлэг ийм асуудлаа. За энийг одоо бодлогын төвшөнд, засгийн газрын төвшөнд, ерөн төрийн институтуудын төвшөнд хамтран шийдэх яг хэрэггүй чухал асуудал. За орон нутгт төр шалгалт бол явагддаг. Ер нь тамгын газрын 10
дөрвөн орон тоонд л шалгалт өгч орно. За бусад сургууль цэцэрлэг ин эрхлэгчээс бусад байгууллагад бол ер нь шалгалтгүй орж байгаа. Тэгэхээр энэ 14 хүнийг сонгон шалгаруулах томилох нь бол яг аргагүй одоо төр тавьж байгаа шаардлагын хуулиар тогтоосон шаардлагын дагуу хийхээс аргагүй. А зүгээр шалгалтыг орон нутгийн онцлогтой зохион байгуулахыг судалж үзэж байна уу гэж судалж үзэж байгаа. 4 сарын 1-ээс мөрдөж байгаа тусгай шалгалтанд мөн энэ захиалагт бас гэдэг юм уу тодорхой салбарын асуудлыг шийдэх үүднээс тэр нийтээр авдаг шалгалтаас арай одоо бас өөр зохицуулалтаар шалгалтыг зохион байгуулъя гэдэг ийм зохицуулалт хийгээд эхэлж байна. За ер нь орон нутгад ганцхан төрийн байгууллагач биш тэр хүний нөөцийн хомсдол байгаа нь ер нь нийгмийн асуудалтай холбоотой. Гишүүн бүсөө хэллээ тэр цалин хөлс ажлын одоо орон сууц энэ бүх нөхцөлийг бол шийдэхгүйгээр хичнээн ч одоо хүмүүсийг тэнд аваачаад автахгүй байгаа. Тийм учраас засгийн газар сэргэжүүлж байгаа энэ хот хөдөөгийн сэргэлтийн бодлого энэ үр дүн одоо нас энэ хүний нөөцийн нөхөн хангалтын хамрагдана гэж харж байгаа. За цалин хөлсний талаар бол 400 нилээ ярьлаа. Энийг энэ талаар бол тодорхой санал судалгаа хийгээд засгийн газарт өргөн барьсан гэдгийг хэлсэн. Өөрөөр хэлбэл 22 онд төрийн албан хаагчдад ажиллах нөхцөл цалин хөлсний тухай суурь судалгаа хийгээд энэ судалгаанд гарсан үр дүнг энэ тайланд ч оруулсан байгаа. Үр дүнгээс нь гарсан саналуудыг холбогдох байгууллага засгийн газарт хургуулад ажиллаж байна. Тэгэхээр энэ асуудал бол олон одоо байгууллага институтийн хамтын одоо бодлого үйл ажиллагаагаар шийдэгдэх ийм асуудал та гэж бодож байна. За 84 Баатар зэрэг таа. Дош тодорхой хариулж. Дөрөв сайхан гишүүний асуунт хариулъя. Юу таны дүгнэлтээ бол санал нэг байгаа. Яг 330 сумаас 312 сумд тодорхой хэмжээгээр төрийн албан хаагчдын одоо хөрөлцөө хангамж бол дутагдaltaй байгаа. Тийм учраас өмнө нь болвол энэ хуралдаан дээр өөр асуудал хилсэж байхад Сандаг Очир гишүүн, Идэрбат гишүүн, Батчаргал гишүүн эдгээр тодорхой саналуудыг тавиад ерөнхий шалгалтуудаа орон нутгийн онцлогтой болгооч гэдэг. Ийм учраас 4 сарын 1-ээс эхлээд ерөнхий шалгалтын дээр онцлогтой болгочихоо. Ингээд энэ агуулгын хувьд онцлогтой тэнд шалгалт өгсөн хүн энд яамд мэрэгчлэнээр ирэхгүй. А тухайн үе тэндэл үйлчлэнэ. А тийм учраас одоо байд орчин одоо манай зөвлөлийн гишүүд хэлсэн хөдөө аж ахуй, мал аж ахуй, тулгамдж байгаа энэ асуудлууд тусгай одоо цахиалгуудыг авч ингэж байгаа. А яагаад очихгүй байгаагийн учир шалтгааныг бол бид нар бүгдээрээ эндээс мэдж байгаа. А энэ асуудлыгч бид нар тодорхой төвшөнд одоо шинтгэлийн реформын хувилбар гээд өргөн барьсан зүйлүүд би нийтийн өмнө амлалт өгөхгүй тулд зарим зүйлүүдийг одоо тодорхой энд илэрхийлэхэд хязгаарлагдмал байгаа учраас зөв ойлгоорой гэж хүсэж байна. За байла. За бар хүүгийн дэлгэр сайхан гүшүүн тодруулруул энэ 1 минут. За яг ер нь бол огт шалгалт авахгүй бай гэж мэдээж одоо хэлж болохгүй л дээ бас төрийн албан юм чинь. Тэгэд энэ бус гүшүүдийн ярьж байгаатай адилхан тэр онцлогтой шалгалт одоо ерөнхий шалгалтын нэг онцлогтой болгоё гэдэг дээр чинь бол бас санал нэг байна. Тэгээ бас энэ тусгай шалгалт гээд нэг 14 сая албан тушаалтан байх ёстой гэдэг. Энэ бас зовтой. Энийг та нар маань бас тэр аймаг орон нутгийнхын засаг дарга маргад зөвшөлдсөд ийм механизм байна уу юу? Тэгээд энэ нэг болох юм да гэдэг ингэж яахгүй бол тэгээ нэг буруу ишилсэн сүх шиг юм шалгалтын тэнцэнгээ ороод ирдэг. Нэг баг болж ажиллаж чаддаггүй. Зовлон их бий. Тэгээ жалга давны асуудал байна бас тэнд чинь. Тэ мэ? Энийг бол бүгдээрээ л мэдчихэж байгаа. Тэгэхээр энийг та нар бас нэг үзээч. Тэрнээс биш одоо нэг аймгийн засаг даргад нэг ирэх юм. За санал хэллээ. Таныг анхаарч ажиллая төрийн албан зөвлөлийн шаардлага. За 84 төрийн албан зөвлөлийн дарга тодорхой хариулъя. Тантай санал нэг байна л гэж хэлж хариулах байх л да. За.
байдлаа дарга. Дэлгэр сайхан гишүүн 4 сарын 1-ээс хэрэгжих тэр сонгож шалралтын багц журмаар өмнө олвол одоо яг 30 юу одоо бол 60% нь ярьслахаар авдаг болсон. А энэ өөрө төрд ажиллах удирдах ажилтны одоо төвшин стандартыг бууруулж байгаа гэсэн ойлголт биш шүү. А ер нь бол 60% нь ярьслахаар одоо хариулт ер нь ойлгогдчихлоо. Байгаа. Шинэ журам үйлчилж байгаа. За. Сэтгэлгэн таван газар ярьслахаар өөртөө шийдэх нь шүү дээ. За ингээд 13 цаг болсон учраас